Энхрийнхээ төрх маань хайр булаа. Сэвлэг ус минь торх шиг зөөлөн, сэтгэл зүрх минь орхиноос ч амархан. Хүч дэлхийд очих баяртай мужуу хүлээж хүмүүн болох цаг өдөртөө тэсгүүлгүй ядаа. Ямар ярихдаг бол тодоос тод, ямар сайхан юм бэ таны минь хоолой. Аав ээж үнсэл гизээ чанаал алив миний хүн хаана ингээд намайг дуудгахдаа бодох тусам л инээлгэрээд байх юм аа. Борхон зүрхэн цохилчихсан шүү ээжээ. Жижигхэн хөл гавын хуруу дэлдэн чих жимбис уруул жумбайсан хамартай шүү ааваа. Урдч хар дунд миний эцэг гэж үү? Элбэр таныг яагаад хараад байгаа юм бэ? Одоо наатах гэж яг юу гэсэн үг юм бэ? Одоо нь юу яриад байгаа чи би ойлгохгүй байна. Би таныгаа зовоогоод байгаа юм болов уу? Би таны өмдөө шалаад байгаа юм болов уу? Өвдөлтэй чи битгий загнаач өөцгөө өрөөхөн бүр байхаа аваа. Яагаад бүх зүйл чимээгүй болж байна? Яг л харанхуй шөнө шиг чихүүц төрөөд байна. Миний бие хүү таргаад муухай байна штэ. Маш их өвдгөн намайг айлгаад байна штэ. Зүрх минь зогсох шиг боллоо. Юу сонсгон байлаа. Зэвүү хариас намайг нүгэл болж зүүдэнд чинь ирэх үр чинь зай талан өөрөөр эндээс эргээд явъя да. Харин таныхаа үзэсгэлэн царайг харж амжилгүй би сохорлоо. Аава, та яагаад намайг төрүүлсэнгүй? Алтрын хүүхдийг тоглохыг хүсэхгүй байна уу? Хөөрхий ээж нь битгий хэлээрэй. Хөөрхий хүү чинь танд хайртай шүү. Ийм ухаантай, ийм сайхан сэтгэлтэй. Эргэж ирнэ. Бүү шаналаарай. Тэр үед та хоёр намайг төрүүл биз дээ. Тэр үед үгүй ч гэдгийг амлаач..